Өнгөрсөн өдрүүдэд эмгэнэлт явдал тохиолдож Улаанбаатар хотын 6 иргэн амь насаа алдаад байгаад харамсаж байгаагаа ерөнхийлөгч илэрхийлээд тэдний ар гэрт эмгэнэл илэрхийллээ. Улмаар ерөнхийлөгч хариуцлага алдсан хэд хэдэн тохиолдол байгаа гэж үзэж байгаагаа онцолсон юм. Энэ тухайгаар тэрээр яагаад анх төлөвлөж байснараа Эрдэнэс Таван Толгой компани эрчим хүчний нүүрсийг шахмалт төвшийн түүхийд болголгүй Energy Resource компани угаас нүүрсний хаягдлыг сонгов. Барьцалдуулагч бодисны үн чандрын асуудал анх танилцуулж байснасаа яагаад зөрөв? Шахмал түлшийг үйлдвэрлэх үйл явц Эрдэнэс Таван Толгой компаниас бүрдүүлсэн ажлын хэсгийг яагаад сольж халах болов? Эрдэнэс Таван Толгой компани эрчим хүчний нүүрсэн дэх хөхрийн хэмжээ Energy Resource компани хаягдлаас 1.9 дахин бага хэмжээтэй байгаа юм. Гэтэл яагаад гэнэт илүү их хөхөртэй хаягдлын нүүрсийг ашиглахаар шийдвэрлэв? Энд хэний ямар ашиг сонирхол нуугдж байна гэд хууль хяналтын байгууллагын олж тогтоох ёстой олон асуудлууд хариултаа хүлээсээр байна гэд орон нутгийн удирдлагуудад ёс зүйн болон хуулийн хариуцлага хүлээлэхээс өөр аргагүйг сануулжээ. Ерөнхийлөгч энэ мэдээллийн дараа Energy Resource компани гүйцэтгэх захирал Батсингл Twitter-тээ ийхүү тайлбар хийжээ. Тэрээр тайлбартаа засгийн газрын хүсэлтийн дагуу манай компани угаасан эрчим хүчний нүүрсээ үн төлбөргүй таван толгой төлж компанид нийлүүлсэн, өөрийн цахилгаан станцад ашигладаг, дотоодын цемент шихан үйлдвэрт нийлүүлдэг, мөн хятад руу экспортод гаргаж борлуулдаг өндөр илчлэгтэй эрчим хүчний нүүрсэн гэжээ. Тэрээр мөн засгийн газраас ирүүлсэн хүсэлт болон бусад холбогдох баримт бичгийг хавсаргасан байна.